Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн алсын хараа нэвтрүүлэг эхэлж байна. За нэвтрүүлгийг олон нийтийн телевизийн 600 студиэс үзэгч та бүхэнд хүргэж байна. За алсын хараа цуврал нэвтрүүлгээр Монгол улсын хөгжлийн урт хугацааны бодлогыг тодорхойлох шаардлага, боломж, гарц шийдэлтэй холбогдох асуудлаар нийгмийн төлөөллүүдийн байр суурийг хүргэж байгаа. За нэвтрүүлгийг ярилцлага болон хэлэлцүүлгийн хэлбэрээр үзэгч та бүхэнд хүргэж байна. За энэ удаагийн хэлэлцүүлэгт оролцогчдын төлөөллийг танилцуулъя. За улсын хурлын гишүүн засгийн газрын хэрэглэх газрын дарга Оюун Эрдэнэ. За Аятолс компани гүйцэтгэх захирал Тамир. За харилцаа холбоо мэдээлэл технологийн газрын дарга Чинбат. За улсын хурлын гишүүн улсын хурлын Цахим бодлогын төр хорооны дарга Учрал. За засгийн газрын хэрэглэх газрын мэдээлэл технологийн хэлтсийн дарга Тамир. За мэдээлэл холбооны сүлжээ хязгаарлагдмал хариуцлагатай компани гүйцэтгэх захирал Золгоёр. За шинжлэх ухааны технологийн их сургуулийн доктор профессор Эрдэнэбаатар нар оролцож байна. За энэ удаагийн нэвтрүүлгээр Монгол улсын хөгжлийн урт хугацааны бодлогын нэг гол чиглэл нь цахим засаглал мөн үү гэдэг тухай асуудлыг хөндөж талуудын байр суурийг хүргэх болно. За ингээд та бүхний байр суурийг сонсъё. Ер нь одоо цахим засаглалын тухай ойлголт нийгэмд одоо төлөвшөж бий болж эхэлсэн гэж үзэж байна уу? Хөгжлийн зайлшгүй бас нэг гол чиглэл мөн үү? За үүн дээр. За яг цахим засаглалтай холбоотой асуудал бол нийгэмд яг төлөвшин бүрэн бий болоогүй гэж миний хувьд л үздэг. Тэр нь болохоор яг одоо цахим засаглал одоо хөгжсөн гэж төсөөлдөг тэр улс орноотой харьцуулахад бол үнэхээр ч тийм юм байлаа гэж ойлгосон. Тэр бол технологийн асуудал биш, тэр бол өөрөө иргэдийн ойлголцол, улс төрчдийн шийдэлтэй холбоотой, төр хувийн хвшилтэйгээ хэрхэн хамтарч ажиллаж байгаа ойлголттой холбоотой асуудал юм байна гэдгийг бидний хувьд одоо олж харж байгаа. Энэ бол цахим засаглалын тухай ойлголт биш. Энэ бол цахим Монголын тухай ойлголт. Нэг үгээр хэлбэл иргэд, хувийн одоо хвшил, төр бүгдээрээ нийлээд амьдралд хүндрэл учруулад байгаа үйлчлэгээ яаж одоо илүү хурдтай авах вэ? Яаж хүнээс хамаарахгүй тийм хүчин зүйлийн одоо төрийн үйлчлэгийг бий болгох вэ? Хүн орохоор л заавал тэнд нуглаа үүсэж байгаа. Хүнд суртал үүсэж байгаа. Хүнд суртлаас улбаалаад түүнийг товчлох гэсэн сэтлэр авилгал бий болж байгаа. Тэгэхээр яг олон жилийн туршид ер нь яг улс орнууд авилгалыг одоо бүрэн устгахын тулд эхлээд хүнтэй тэмцсэн байгаа. Монгол улсын хувьд ч гэсэн одоо тэгж байгаа. Энэ хүн авилгал авсан, энийг шийдэх юм бол одоо төгс төгөлдөр нийгэм бол одоо бий болно. Бусд нь хараад үүнийг ойлгоно гэдэг байдлаар ч юм уу явсан. Гэхдээ энэ зөв. Гэхдээ яг авилгалыг одоо бүрэн утгаар нь шийдэж чадсан, төрийн хүн сурталыг бүрэн утгаар нь шийдэж чадсан газрууд бол авилгал үүсэх нөхцөл байдлыг нөөрэ байхгүй болгочих. Нэг үгээр хэлбэл зөвшөөрөл авлаа гэхэд тэр ажлын одоо 14 хоногийн дотор зөвшөөрөл цахимаар авчих. Тэнцээ ямар ч хувь хүнтэй одоо алтан гэрэлтэй ярих хэрэггүй, алтан гэрлийг ч юм уу хоолнд оруулах хэрэггүй. Эсвэл хин нэгэн дараагаар уцтуулах шаардлагагүй. Тэгэхээр яг үгээр үндсэндээ иргэн бүхэн одоо имэйл хаягтай иргэн бүхэн төрийн үйлчилгээгээ юу авах уу гэдгээ тодорхой болгодог. Тэр нь одоо жишээлбэл банкны системд ч нэвтэрсэн. Нэг үгээр хэлбэл одоо хүн төрийн үйлчилгээ авах хамгийн одоо жишээлбэл 1-ээс 1000 руу одоо жагсаалт гаргаад тэр 1000-аа одоо төрийн албан дээр очихгүйгээр авах тухай ойлголт. За явандаа яг үгээр энэ хоорондоо бүгдээрээ одоо цахим хаягаар холбогддог байх тухай ойлголт. Сургалт гэхэд цахим хаягаар тэнцээ ороод одоо дата бас татаад өөрийгөө хөгжүүлдэг байх тухай ойлголт. Тэгэхээр ингээд ярихаар бол энэ их хол. Тэгэхээр би нэг цахим засаглал эсвэл цахим Монгол ч гэдэг юм уу энэ зүйл бол манад бүрэн хэмжээнд хурж төлөвшөж ойлгогдоог байна. Өнөөдрийн хүртэл бид нэр зүгээр одоо дид бүтц тал дээр нь бол маш их юм хийсэн. Бүх одоо сумдууд шилэн кабелаар холбогдсныг манай төр хийж чадсан. За одоо хур систем гэдэг бас том системийг үүсгэж бас бий байгуулж чадсан. За ер нь энэ хандлага өөрчлөгдөж байна. Жишээлбэл анх удаа одоо улсын их хурл дээр цахим бодлогын хороо байгуулагдсан ийм түүхэн шийдвэр гарлаа. Энэ л одоо бас өмнө болж байгаагүй юм зүйл. За бас одоо тоон систем шилжихээс ахуулаад олон зүйлүүд хийгдсэн. Гэхдээ энэ бүх зүйлүүд бол салангат байгаа. Цахим Монголын тухай ойлголт бол энэ бүх зүйлүүдийг яаж нийлүүлж симфон дуурах уу гэдэг асуудал. Тэнд бөмбөр, тэнд цан, тэнд хувийн хвшил, тэнд төр, тэнд нэг нам, тэнд одоо жишээл ATM машин биш. Энэ бүгдийг хооронд нь яаж ухсрах уу? Тэгээд энэ дээр одоо яаж хамтдах уу гэдэг ийм чиглэл рүү явах ийм төсөлтэй холбоотой асуудал. За энэ бол яалтч бас урт хугацаанд хэрэгжих ёстой асуудал. Энийг нэг засгийн газар ч юм уу, аль эсвэл энийг хэсэг бүлэг хүн ч юм уу хийхгүй. Энийг нийт монголчууд хамтдаа
төрийн хүнд сурталыг багасгаж авилгалгүй нийгэмд амьдрахын төлөө өөрийнхөө амьдралын цаг хугацааг хэмнэхийн төлөө хийх юм төсөл юм аа л гэж. Тэр миний хувьд бол ойлгож байна. Тэгэхээр энэ бол шинэ ойлголт, илүү ойлголтоо засах тал руу бидний хувьд одоо томоохон юм алхмуудыг хийх ёстой. Тэгээд өнөөдөр ч гэсэн бас энэ нэвтрүүлгээр энэ сэдвийг онцолж байгаад бол зүгээр баяртай байна. За учруулах шүү. За нийгмийн хэрэгцээ шаардлагад ер нь бол нийцүүлж энэ төрийн бодлого бол бас явах ёстой. Тэгэхээр нийгмийн хэрэгцээ шаардлага гэдэг чинь юу вэ гэхээр ер нь энэ орчин үед бол ингээд жил жилээр нийгмийн байдал бол өөрчлөгдөж байна. Тэгэхээр энэ өөрчлөлтөө хүн бол өөрөө нөгөө дагаж өөрчлөгдөхөөс өөр аргагүй байдалд бол өөрөө хүрдэг. Саяхан л одоо хүн болгон гар утсан дээрээ интернетээр мэдээлэл авдаг, бүгдээрээ фейсбુક хэрэгэлдэг, бүгдээрээ одоо бараг олон нийтийн телевиз шиг хүссэн хүн өөрөө лайв хийгээд өөрийгөө танилцуулдаг ийм болно гэж бид нар бол хийж төсөөлж байгаагүй. Саяхан л одоо холбоон дээр очиод утсаар ярьдаг л гэрийнхаа одоо гэртээ нэг утастай байснаас гар утас гэдэг зүйл ойлголт бол байхгүй байсан. Тэгэхдээ өнөөдөр ингээд нийгэм өөрөө ингээд төрөөд явхаар хүмүүс хүссэн үсээгүй ингээд дагаа явдаг юм. Жишээ нь одоо 70 настай хүн одоо 80 настай буурлууд хүртэл фейсбુક оролдоод өөрийнхөө юу хийж байгаагаа бичээд хүүхдүүдийнхээ хаана явж байгааг хараад ингээд байна гэдэг бол үнэхээр энэ технологи гэдэг зүйл чинь бол хүнийг өөрөө ингэж дагуулж явдаг зүйл юм байна л да. Тэгэхээр үнэхээр энэ технологиос хоцорно гэдэг бол энэ улс орны хөгжлийн одоо хурдцсанд бол маш их сөрөг нөлөөтэй. Тэгэхээр харилцаа холбооны энэ мэдээлэл технологийн салбар гэдэг бол өөрөө хөгжлийг хурдсгадаг зүйл. Бүх салбарт, хүнсний салбарт, өдөө аж ахуйн салбарт, байгаль орчны салбарт, аялал жуулчлалын салбарт тэгэхээр дандаа хөгжлийг хурдсгаж байгаа зүйл чинь харилцаа холбоо мэдээлэл технологийн салбар юм байна. Тэгэхээр өнөөдөр цахим засаглал гэдээ бид ярьж байна. Энэ цахим засаглал бий болсноор хөгжил өөр хурдсгал ёстой. Тэрнээс биш энэ бол зүгээр нэг тэндээс нэг програм хангамж аваад эсвэл нэг хүнийг ажилгүй болгох гэдэг зүйл биш л дээ. Тэр үнэхээр харилцаа холбооны салбарыг бол бид нар бүхэлд нь өөрөө энэ бидний хөгжлийг хурдсгах шүү. Үнэхээр хүний амьдралыг ая тухтай сайн болгоно шүү. Бид нарыг ая тухтай сайхан нөхцөлд амьдруулахад, амьдралыг минь хялбарчлахад хамгийн одоо чухал хурдсуур хэрэглэгдэхүүн механизм нь өөрөө харилцаа холбооны салбар шүү гэж бас харах ёстой юм шүү. Ер нь энэ салбарыг бол одоо зайлшгүй хөгжлийн бодлогын төвшөнд авч үзэх, төрийн бодлогоор зохицуултууд хийх шаардлага байна гэсэн үг. Төрөөс бодвол үнэхээр энэ харилцаа холбооны салбарыг бид ашиглахгүйгээр ямар ч салбарт хөгжил ярьж болохоо болчиход байгаа юм л да. Жишээ нь энэ харилцаа холбооны салбарыг ингэж хэрэглэхгүйгээр нөгөө тэнд хөгжил ярих гэхээр үнэхээр одоо тэнд их маш их одоо удаашрал явагдаад байгаа байхгүй. Аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдээ бид нар ярьж байна. Өнөөдөр аж үйлдвэрийн тэр 1, 2, 3-р хувьсгал бол бараг 100 жил үргэлжилсэн хувьсгал шүү дээ. Гэтэл аж үйлдвэрийн 4-р хувьсгал бол бид нар маргааш дуусгахыг мэдэхгүй байгаа. Ийм их хурдтай явж байгаа. Тэгэхээр энэ галт тэргэнд суух юм уу, эсвэл хоцроод үлдэх юм уу? Эсвэл энэ одоо аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдэг зүйлээс энэ хиймэл оюун ухаанаас бид нар хэрэгтэйг нь яаж ашиглаад одоо төрч өөрөө одоо үүнд хэрхэн оролцоод явах юм бэ? Тэгэхээр төрийн бодлогын цөм нь өөрөө ямар ч салбарт харилцаа холбооны салбар мөн шүү. Энийг одоо хөгжлийг хурдсгах зүйл чинь энэ харилцаа холбоо мэдээлэл технологийн салбар юм байна. Тийм учраас цахим засаглалаа хөгжүүлэх гэх юм бол үнэхээр энэ салбарыг өөрөө бодит утгаар нь ашиглах ёстой байна гэдгийг бид нар харах ёстой байна. Жишээ нь энд салбарт бол өнгөрсөн хугацаанд бид нар манлал маш их тутсан. Өнөөдөр харилцаа холбооны бид нар чинь социализмын үед одоо холбооны яамтай байлаа. Одоо 7 орлогч сайттай. Төрийн том бүтэц байлаа шүү дээ. Холбооны яам гэдэг чинь. Тэгэхэд өнөөдөр энэ харилцаа холбоо мэдээлэл технологийн салбар чинь төрийн захиргааны төв байгуулагч байхгүй. Энэ салбарыг болохоор юу гэж ойлгодог вэ гэхээр нэг юм програм хангамж нэвтрүүлдэг, үйлдвэрлэдэг нэг хүмүүсийн нэгдэл юм болов. Энэ надаас их хол баах. Тэгээ инновац технологи одоо ингээд одоо аж үйлдвэрийн хувьсгал ингээ хиймэл оюун ингээл ингээ ярахаар энэ их агаар юм яриад байна. Ингээл ингээл аль болох зайгаа барьдаг. Ер нь хүн мэдхгүй юмнаас их зайгаа байраад огцсон бүр мэдхгүй болоод байгаа. Жишээ нь өнөөдөр 2016 онд би бас улсын хурлд залуу хүний хувьд сонгогдоод би энэ технологийн талаар их ярьсан бас одоо олон хуйлуудыг санаачилж энэ одоо үйл ажиллагаанд бас оролцоо явж байгаа. Өнөөдөр энэ цахим бодлогын хороо гэсэн бас анх санаачилж байгуулаа. Одоо бас энэ салбарыг хөгжилд бас хувь нэмрээ оруулаад явж байна. Гэтэл үнэхээр энэ 16 оны үед чинь ингээл бид нар энэ технологи ярихаар ингээд тийм агаарын юм шиг тийм агаарын юм яриад амьдрал чинь хүнд байна хөрөгчөнд байгаа хүнсний чинь тоо нэмэгдэхгүй байхад чи энэ одоо их том агаарын юм яриад наад технологич наад инновац бүх салбарт инновац нэвтрүүлэх юу яриад байгаа ингээд яг эцсийн эцэст бол
өнөөдрийн технологийн агуулмж шингээсэн, нэмэн үртэг шингээсэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх, энэ салбарыг төрийн бүх одоо салбар болгонд хөгжлийн хурц суурь гэдэг аваад үзэх чинь энэ хөрөгчөнд байгаа үндэсний тоог чинь нэмэгдүүлэх цөм бодлого гэдгийг өнөөдөр одоо манай одоо хоёр хөрш хоёул ойлгочлаа шүү дээ. Өнөөдөр бүгд найрамд хятад ард улс бол өнөөдөр энэ технологиг ашиглаж яаж хөгжиж болох вэ гэдгийг бодит утгаар нь тэр лагаар газ үйлдвэрлэж чадчихээн. Тэр Бээжин хот ч утаагүй болцсон байна. Өнөөдөр тэр Шинжин гэдэг хотод очиод үзсэн чинь эн чинь үнэхээр энэ орчин үеийн технологийн хот гэдэг ямар байдаг юм бэ? Ухаалаг хот гэдэг ямар байдаг юм бэ гэдгийг бүх салбартаа харуулад эхлэхээр тэнд чи хүн нөгөө нэг аз жаргалтай амьдарч эхэлж байгаа байхгүй. Аз жаргалын индекс нэг өсөөд хүн чинь сэтгэл хангалуун амьдарч эхэлж шүү дээ. Тэгэхээр үнэхээр бид нэр энийг агаарын зүйлгээд бодоод ойлгохгүйдээ бултаад байх юм бол цаашдаа бүр олон жил ойлгохгүй. Тэгэхээр бид нар мэдэхгүй зүйлийнхаа мэдхийн тулд ойлгохгүй зүйлийг ойлгохын тулд оролдлого хийх ёстой юм байна. Тэгэхээр төрийн бодлогын гол цөм бол үнэхээр энэ салбар мөн шүү гэдгийг бол хүн бүр бас мэдэрч ин л да. За Эрдэмтний төлөөл сонсъё. Эрдэнэтр багт. За ер нь бол улс орнуудын энэ хөгжлийн түүх, амжилтын үндсийг харахаар ерөөсөө технологийн тухайн цаг үеийнхаа технологийн хөгжлийг зөв мэдэрч тэрэн дээр суурилсан төрийн зөв зохистой бодлогыг хэрэгжүүлсэний үр дүнд л ийм том амжилтанд хүрээж өнөөдөр хөгжлөөрөө мандайлж ийн гэж ингэж харагдаж байгаа. За тэгэхээр энэ одоо орчин цагт бол энэ хөгжлийг мандайлдаг тэр технологи нь юу вэ гэхээр өнөөдрийн манай ярианы сэдэв болоод байгаа мэдээлэл холбооны технологийн салбар болчихвол байгаа. Тэгэхээр энэ технологиг зөв эзэмшиж, зөв үйл ажиллагаанд ашиглаж хүмүүсийн амьдралын чанарыг сайжруулахад ашигласнараа бид бол одоо хөгжил дэвшилд хүрэх юм байна гэж харж байгаа. За тэгэхээр зүгээр бэлэн технологиг оруулж ирээд ашиглах, үнэтэй утас, үнэтэй компьютер ашиглах гэдэг бол зөвхөн нэг тал. Ер нь бол зүгээр аливаа технологийн цаана бол заавал тэрнийг эзэмшдэг, ашигладаг, хөгжүүлдэг хүний хөгжлийн асуудал давхар яригддаг. Хэдийгээр өнөөдөр захим засаглалын тухай ярьж байгаа бол захим засаглалын одоо энэ үйл ажиллагаанд оролцож байгаа одоо бүх одоо иргэдийг одоо хөгжүүлэх, боловсруулах энэ асуудал бол мөн л одоо яригдах ёстой цогц бодлогын нэг хэсэг л гэж ингэж ойлгох хэрэгтэй. Тухайлбал захин засаглалын хөгжлийн төвшинг авч үзвэл ер нь бусад улс оронтой харьцуулахад ямар төвшөнд байна? Ер нь гол нь одоо энэ засаглалын хөгжлийн гол үзүүлэлтүүдийг ямар хүрээнд тодорхойлох ёстой? За тань. За Cisco гэж олон улсын компаниудыг мэдээлэл технологи. За тэднийхээс гаргасан судалгаанд цахим засаглал энэ дижитал шилжилтэнд бэлэн одоо дэлхийн улсуудыг онцлсан юм судалгаа байгаа. За энэ судалгаанаас харах юм бол Монгол улс болон Африкийн зарим орнуудыг ерөнхийдөө төдийлөн энэ судалгаанд оруулаагүй байдаг. Яагаад оруулаагүй гэхээр бид нар бас тодорхой хэмжээний хоцрогдолтой явж байна гэж харж болж байгаа. Дотроо бид нар мэдээллийн технологийн салбарын одоо хөгжил хурдтай явагдаж байна. За сайн байна гэж харж иж дүгнжиж магадгүй. Тэгвэл олон улсын одоо судалгаанаас харахад бол өнөөдөр Монгол улсыг бас болоогүй байна гэж харж байгаа. Тодорхой тоон үзүүлэлт байна уу? Тодорхой тоон үзүүлэлт гэвэл яг хөө тэрийг би дараа нь бас дэлгэрэнгүй танилцуулж байна. Одоо хэдэн улс орноос эдгээр байранд байна гэсэн үг үү? ITU буюу Дэлхийн Цахилгаан холбооны байгууллага гэж байдаг. Тэгэхээр Дэлхийн Цахилгаан холбооны байгууллагаас 2 жил тутамдын цахим засаглалын индексийг бол гаргадаг. Тэгэхээр манай Монгол улс бол 198 орноос 18 оны байдлаар 92 дугаар байранд явж байгаа. Тэгэхээр бол ерөнхийдөө бол дэлхийн нэг дундаж түвшинд. Тэгээ энэ бол их олон шалгуур үзүүлэлтээр гардаг ийм индексэлтэй. Тэгэхээр цахим засаг яг өнөөгийн байдал нь ямар байна вэ гэдээ ингээд дүгнээд харах юм бол за цахим засагтай холбоотой нэг үндсэн хэд хэдэн ойлголт байна гэж харж байгаа. Тэгэхээр за хамгийн нэгдүгээрт бол цахим засаг хөгжих дэд үтс байх хэрэгтэй. Тэгэхээр дэд үтс нь болохоор одоо хатуу дэд үтс болон зөөлөн дэд үтс гэдэг ингэж ангилж болно. Тэгэхээр хатуу дэд үтсийн хувьд бол манай салбарын хувьд бол харьцангуй боломжийн төвшөнд явж байгаа гэж үзэж байгаа. Сая 9 сард бид оюун эрдэнэ сайдын одоо тусламжтайгаар энэ Оксфордын эрдэмтдтэй хамтраад манай бас судлаачид судалгаа хийсэн байгаа. Энэ болохоор дижитал шилжилтэнд Монгол улсын одоо бэлэн байдал хэр байна вэ гэсэн ийм чиглэлээр судалгаа хийсэн. Тэгээд энэ судалгааны тайлан ингээд харж байхад бол ерөнхийдөө бол хатуу дэд үтсийн хувьд бол яг энэ дижитал шилжилтэнд бэлэн байдал бол ер нь бол байна. Тухайлбал ямар боломж өртсөн байна гэсэн үг?
За тухайлбал одоо 330 сумаас 319 сум шилэн кабелийн өндөр хурдны сүлжээнд холбогдсон байна. За нийт Монгол улс дээр одоо 5,000 орчим өөрийн холбооны одоо дамжуулах сайтууд ажиллаж байна. За технэмжлээ одоо ингээд яг хатуу дэд төстэй холбоотой ингээд зүйлүүдийг яриад байвал энэ чиглэлээр бол нэлээд ажлууд хийгдсэн байгаа. За үндэсний дата төв байгуулагдсан байна. Үндэсний дата төвийн нөөц одоо төв бас дарханд одоо энэ жил ашиглалтанд орохоор ингээд ажиллаж байна гэх мэтлэн. Энэ суур ингээд дэд үтцээр энэ зөөлөн дэд үтц ажиллах хэрэгтэй. Зөөлөн дэд үтц юу гэдэг нь юу гэхээр яг энэ цахим засгийн үндсэн одоо суур платформ болсон тэр одоо суур системүүд. Одоо жишээ нь Эстонд бол X-Road гэдэг энэ мэдээлэл солилцооны систем байдаг бол бид 17 онд энэ хур гэдэг мэдээлэл солилцооны системийг ашиглалтанд оруулсан байгаа. Хур системд өнөөдрийн байдлаар 97 байгууллага холбогдсон. Энэ зөвхөн төр гэлтгүү төр хувийн хвшлийн байгууллагууд ингээд холбогдсон. За тэгээ 2 жилийн хугацаанд бол 20 орчим сая одоо амжилттай сервис энэ хур системээр дамжигдсан байна гэдэг юм уу. Ингээд энэ зөөлөн дэд үтсийн ажлууд бол бас тодорхой хэмжээнд ингээд хийгдээд ингээд яваад байгаа. Бусад одоо хүчин зүйлүүд гэх юм бол энэ салбар хоорондын хамтын ажиллагаа, за мөн энэ салбарт одоо энэ цахим засгийн чиглэлээр доктортой одоо хөрөнгө оруулалт, за мөн одоо энэ бүтэц зохион байгуулалт, удирдал, манлайлал гэл ингээд ярих юм бол бас хоцрогдож байгаа энэ бас чиглэлүүд бас байгаа л да. Гэхдээ ерөнхийдөө бол бид бэлэн байдалд одоо бол байна. Энийг харин цаашаа яаж ашиглаж богино хугацаанд энэ дижитал шилжилтийг хийх вэ? Яаж цахим засгийг одоо шинэ түвшинд гаргаж ирэх вэ гэдэг одоо ийм одоо шаардлагууд бидний өмнө тулгарч байгаа гэж харж байгаа юм. Технологийн хувьд бол монголчууд нэг их тийм одоо хоцорсон тийм зүйл бол байхгүй байгаа юм. Тэгээд мэдээлэл технологи гэдэг бол өөрөө одоо тийм газын машин угсрах ч юм уу те ус төрөгчийн хөдөлгүүрийг админ цахилгаан станц барих зүйл биш. Энэ бол өөрөө зүгээр програм. Биднэрт тулгамдж байгаа одоо нэг л асуудал байгаа юм. Тэр нь бол за хоёр асуудал гэж үзэж болох юм. Энэ бол ерөөсөө тухайн одоо жишээлбэл улс төрч ч юм уу эсвэл одоо аль нэг хүн өөртөө байгаа мэдээлэлээ хуваалцахгүй байх гэсэн юм аминж үзэл байгаа. Хоёрдугаар мэдэхгүй зүйлийн эсрэг байдаг хандлага байна. Төр тал дээр. Нэг үрэлд одоо жишээлбэл жолооны үнэмлэх гэдэг тэгэхээр цагдаагийн газар дээр байдаг. Цагдаагийн газар энийг өгөхгүй байх нь тэдэнд хэрэгтэй ч юм шиг ойлгож ирсэн. Гэтэ яг би одоогийн цагдаагийн байгууллагын удирдлага тийм гэж хэлж байгаа юм биш шүү. Ер нь хандлага. За жишээлбэл виз олгохтой холбоотой асуудал энэ гадаад яамн дээр байдаг. Гадаад яамн тэр нь хэрэгтэй юм шиг ингээд ойлгож ирсэн. Одоо энэ дээр жишээлбэл гадаадын харьяат одоо гадаад яам хоёрын дунд маш том хэмжээний маргаан болдог. За тэгэл цэрэгтэй холбоотой асуудал, за эрүүл мэндийн даатгалтай холбоотой асуудал гэхээр эрүүл мэндийн яам тэр өөрөө цахим шилжилтээ хийх нь бол зүйтэй юм аа. За санхүүтэй холбоотой, бүртгэлтэй холбоотой асуудал банкн дээр нэг систем, сангийн яам дээр нэг систем. Тэгээд тус бүрдээ одоо яг гэхээр өөрийнхөө одоо жижигхэн фонд улсыг байгуулад тэгээд энээсээ гарахгүй байна гэсэн. Яг энийг сая бид нар одоо Эстонд хувийн хвшил за бас энэ шилжилтийг одоо хийх гэж байгаа манай мэдээлэл технологийн газар за Цахим байнгын орооныхан гээд бид нар одоо 30-аад хүний бүрэлдэхүүнтэй очиж үзсэн. Яг адилхан тийм замыг туулсан юм бэл. Аргаа ороод ерхий сайданд дандаа 30-аас доош насны залуучууд авчиж энэ шилжилтийг хийсэн байгаа. Ягаад тэгэхээр ерөөсөө энэ болохгүй үндэсний аюулгүй байдалтай холбоотой ерөөсөө энийг ингээл хийх юм бол болохгүй гэдэг нөгөө мэдхгүй юмныхаа дайсан байдаг ийм жишээгээр ингээд явсан. Гэтэл нэг жилийн дотор 1700 орчим ажлын жилийг хэмнэж гэнэ гэж. Одоо жишээлбэл гүрж Эстон зэрэг улсад төрийн хүнд суртал тэг хөв. 7 жилийн дотор авилгалын индекс тэг хөв болсон. Гэхдээ Эстон ч 1.3 сая хүнтэй тий. Манайх болохоор тэгдэг шүү дээ. Хүн ам цөөхөн болохоор бүгдээрээ бие биенээ таньна. Үүнээс болоод авилгал буурахгүй юм. Бүгдээрээ бие биенээ таньна, бүгдээрээ хамаатан болохоор төрийн хүн суртал үүнээс болоод болохгүй байгаа юмаа гэдэг. Гэтэл манайхаас нэг дахин баг хүн амтай газар тэгэлж болж шээ. Яагаад хүнээс хамаарлаг болгоцсон. Тэгэхээр яг бидний хувьд хүссэн ч ийшээ явхаас өөр гарц байхгүй болсон. Эсвэл бид нар зүгээр одоо угаасаа бид нар ландлок буюу тийм ээ одоо ингээд юуны одоо газар нутгийн хувьд бид нар чинь бол ингээд бас далаад гарцгүй. Дээрээс нь бид нар технологийн хувьд энэ шилжилтийн хувьд далаад гарцгүй юм уу эсвэл технологид гарцгүй болох юм бол маш тийм хүнд байдал манай улсын хувьд бол орно. За иргэдийн талд нэг юм байна. Иргэдийн хувьд болохоор энийг төрийн ажил гэж хараад байдаг. Одоо маш том алдаа юм билээ. Тэгэхээр цахим засаглал гэхээр төрийн ордон дотор байгаа хэдэн хүмүүс лаптоп тавиад
хоорондоо хуралдах тухай ойлголт яригадаад идэг. Гэтэл энэ өөрөө таны гар утсан дээр аль эсвэл таны гэрт эсвэл таны имэйл хайган дээр таны алхаж очих амьдралын цаг хугацаа хэмнэгдэх. Та өөрөө төрийн үйл хэрэгт шууд оролцох тухай ойлголт. Нэг үгээрэлбэл төр нь энэ мэдээллийг эзэмшигч биш тийм ээ. Одоо сая бидний бас нэг ойлгож авсан нэг чухал юм. Иргэд өөрөө өөрийнхөө мэдээлэл эзэн байна. Иргэдийн мэдээллийг төр авах хэрэггүй. Ингэж эн чинь одоо жишээлбэл угсрагдсан энэ нэг X road гэж яриад байгаа. Энийг яг жишээлбэл одоо Киргиз эдэргээд босод улсууд жишээл тоон гэж нэрлсэн байгаа тийм. Яг л тоон гэдэг нь одоо нэгтгэж जैन тэгээ өнөөд нийлнэ гэдэг нь хувийн хөвшил, төр, банк, иргэд бүгд нийлсэн ийм одоо цахим уулздаг цонхтой болно гэсэн. Тэгэхээр энэ ерөөсө төрийн тухай ойлголт ямар зохицуулалтаар илүү хангах шаардлага байна гэсэн үг. Одоо яг зүгээр маш энгийнээр тайлбарлах юм бол бид нар одоо нэг ийм одоо энэ гарч байгаа дэлгэцэн дээр Монгол улс бүгдээрээ цахимаар нэгдэнэ гэсэн үг. Нэгдүгээр цонхон дээр одоо жишээлбэл хорон засаг даргын тодорхойлт гэж байна гэсэн үг. Хорон засаг даргын тодорхойлтыг авахд одоо машинаар төгжрээд очоод хорон дарга нь олдохгүй өдөр байгаад магадгүй нэг өдөр авч байгаа бол хорон засаг даргын тодорхойлтыг авахд одоо магадгүй 5 минут хэрэгтэй гэсэн. За өөр одоо ингээд жагсаана гэсэн үг. Жишээлбэл компани байгуулах. Үйл хөдлөх хөрөнгийн гэрчлэгээ авах гэдэг бас нэлээдгүй их хугацаа орно тий. За тэгээ айгуул таньдаг хүн хэрэгтэй болно. Таньдаг хүнээр уцтуулах хэрэгтэй болно. Тэгэхэд үйл хөдлөх хөрөнгөтэй холбоотой асуудлын бүртгэл гаргах ч юм уу эсвэл компани байгуулахтай холбоотой асуудал таны бүх мэдээлэл нөгөө нэг төр дотор чинь угаасаа ороод та зөвшөөрөөд өгсөн учраас компани байгуулахад 5 минутын хугацаа л орно гэсэн. Тэгээ энэ бүх зүйлүүд ингээд бодглохлоор түгжрэлт нөлөөлнө. Стресстэггүй, хүн сурталт нөлөөлнө, авилгалт нөлөөлнө. Тэгээ та өөрөө энийг харна гэсэн. Өглөө жишээлбэл та имэйл авна. Одоо жишээлбэл дээр бас нэг бид нэр жишээн дээр харж байсан шүү дээ. Та өнөөдөр эрүүл мэндийн үйлчлэгийн таны хүүхдийн вакцинд хамрагдана шүү. Энэ замаар явах юм бол та илүү төвжирэлтэй байна гэдэг имэйл төрөөс ирнэ гэсэн. Гэхдээ тэрийг хувь хүн явуулж байгаа биш үү дээ. Тэрийг нөгөө бидний яриад байгаа хиймэл хоёрын ухаан өөрөө одоо ингээд програмчилж байна гэсэн. Тэгэхээр төрд одоо итгэх итгэлийн тухай ч юм уу эсвэл төр ямар нэгэн байдлаар ингэж байгаа байх гэж бодох хардтал байхгүй болчихж байгаа. Хоёрдугаар төр нь өөрөө ингээд нөгөө нэг хамгийн тэр үйлчлэгийн дээр нь цонхон дээр ингээд холбогдоод имэйл хаяг руу ингээд орчихлоо. Хамгийн тийм ойрхон одоо үйлчлэгч болж байгаа гэж. Төрд одоо гарах стресс авахгүй зөвхөн төр яах вэ гэхээр бодлогоо л ярина гэсэн үг. Бид цаашаа яах вэ? Жинхэнэ нөгөө нэг алсын хараа 25 ярина. Энэ дээр бас оролцсон. За сонгуулийг хүртэл ингээд өгч байгаа шүү дээ. Сонгуулийг очихгүйгээр өгч байгаа. Тэгээд тэр хамгийн юутай. Тэгээд тэр нь болохоор хамгийн мэдээллийн одоо жишээл аюулгүй байдлаа бас ингээд баталгаажуулаад авцсан. Тэгэхээр жишээл сонгуул одоо жишээл ловертх гал энэ тэнд одоо хоол мол өгөөл одоо бэлэг дурсгалын зүйл тараагаал одоо ингээд манай бас төрч чинь онгонд орж шít бас. Тийм зүйл тэнцээ байхгүй. Сурталчилгаа чиг шаардлагагүй. Яг л сонгуульд маш тийм хямдхан зардлаар явна гэсэн. Зүгээр цахимаар. Тэгэл тэрийг өөрөө дарчин. Тэгээ сонгуулийн үр дүн гарна. Тэр яг ийм байдал руу явхлаар нөгөө нэг илүү тогтвортой, илүү хурдтай. За хамгийн чухал юм иргэндээ амьдралын цаг бэлгэлж байгаа байхгүй юу? Дүүрлэл энэ бол одоо хамгийн том зүйл юм байна гэж бодсон. Жишээлбэл би ингээд одоо амьдралынхаа ямар хугацааг төвжирч тийм ээ? Амьдралынхаа ямар хугацааг би ингээд одоо жишээл цаас уншиж, ямар хугацааг би хурал хийж, ямар хугацааг би одоо жишээлбэл ингээд стресст өнгөрөөж байгаагаа бол би тооцож чадахгүй шүү дээ. Гэтэл тэнд тооцсон байна. Нэг жилд 1700 жилийг хэмнэн гэдэг бол хүний амьдралаас гарын хавцаа асуудал болж байгаа шүү дээ. Тэгэхээр ийм зүйл рүү бидний хувьд хамтдаа алхах хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр иргэдийн маань хувьд илүү оролцогч байгаасаа гэж уриалж байна. Энэ оролцогч бас энэ нэг тийм хол сонсогдоод цахим махим гэдэг гэхлээр нэг ингэж байгаа биш. Энэ миний амьдралын чухал асуудал юм байна. Магадгүй жишээл одоо уламжлалт одоо улс төрөөр явж байгаа. Одоо зарим улс төрчдийн хувьд одоо дэвшилтэд байх цаг хэрэгтэй болж байгаа. Улс орныхоо төлөө, аюулгүй байдлын төлөө. Тэгэхгүй л тэр нэг хүний одоо жишээлбэл хувиа хичээсэн хандлагаас болоод улс орны хөгжил жишээлбэл 1 жил 1700 жилээр хойшлж байгаа энэ нөхцөлөд үүсэж байгаа бол энийг 10 жил сонирхолтой юу болох вэ гэдэг ийм асуудал байна. Тэгэхээр энэ дээр бидний хувьд хамтдаа нийлээд нам харгалзахгүй, хувийн хвшил төрөлхгүй бүгд нийлж нөгөө симфони оркестр дуургах зүйл рүүгээ явж чадвал манайх шиг ийм одоо нэг хурдтай юм хүлээж авдаг, маш хурдан суралцдаг ийм ард түмний хувьд бол бид нэр тухайн улсуудаас ч илүү хурдан орох боломжтой байна гэж хараад байгаа юм. Ер нь одоо захин засаглалын хөгжүүлэхэд за талуудын оролцоо зайлшгүй хэрэгтэй нөхцөлд бол одоо бэлэн байж чадж байна уу? Тухайлбал төрийн албан агчдын чадамж ямар байна? Мэдээлэл технологийн чадвар байна уу? Иргэдийн хувьд ихтэл одоо тоон бичиг үсгийн чадварыг зайлшгүй авч үзэх ёстой юу? Түрүү ярьлаа захим улс орны захим хөгжлийн индексийг гаргадаг хөгжлийн үзүүлэлтийг. Тэгэхэд бол энэ дээр бол үндсэндээ дэлхийн 3 томоохон байгууллага энэ одоо индексийг гаргаад байгаа юм. Нэгдүгээрт нь
ITU буюу цахилгаан холбооны байгууллага, олон улсын байгууллага байгаа. Хоёрдугаарт нь дэлхийн эдийн засгийн форум гэж байгууллага байдаг. Гуравдугаарт нь нүүбийнхэн гаргаж байгаа. Манайхан одоо ITU байгууллагын үзүүлэлтээр болохоор 92-т явж байна. Нүүбийн үзүүлэлтээр болохоор 84-т явж байна. Тэгэхээр захим засгийн үзүүлэлт бол өөрөө хөгжлийн үзүүлэлт бол нэг тал нь байгаа. Нөгөө тал нь болохоор иргэдийн одоо тэр захим ардчлал гэж яриад байгаа. Захим ардчлал бол өөрөө иргэдийн захим оролцооны асуудал байгаа юм л да. Тэгэхээр иргэд нэг талаасаа одоо төрөөс захимаар үйлчлэгээ авчдаг, нөгөө талдаа өөрийнхөө үзэл бодлыг захимаар илэрхийлэх тэр e-participation гэж ярьдаг. Захим оролцооны тэр платформыг хэр зөв хэрэглэж, тэр одоо хөгжүүлж тэр одоо платформыг хэрэглэн хэр зохистой байна вэ гэдэг талаар нь бас хөгжлийн үзүүлэлтийг гаргадаг. Тэгэхээр бид нар дан ганц нэг талдаа захим засаглал гэж ярих юм бол захим засгийн үйлчилгээ ярихаасаа гадна захим тэр одоо иргэдийн захим оролцооны талаарх тэр боломжийг бас дурдах нь зүйтэй байхаа. Тэгэхээр манай улсын хувьд бол захим оролцооныхаа талаар бол бас тийм өндөр хөгжлийн үзүүлэлттэй бол биш байгаа. Тэгэхээр бид нар яагаад одоо энэ захим одоо оролцооныхаа чиглэлээр ийм доогоор хөгжлийн үзүүлэлттэй байна вэ гэхлээр нэгдүгээрт нь бидэрт нэгдсэн платформ нь байхгүй байгаад байна. Хоёрдугаарт иргэдийн одоо захим технологиг хэрэглэх бичиг үсгийн одоо чадвар нь жоохон сул байгаад байгаа. Тэгэхээр түрүүнд дурдсан технологийн асуудал бол өөрөө нэг тийм одоо чухал асуудал бол биш байна. Үндсэн асуудал бол юун дээр байна вэ гэхлээр иргэдийн одоо тэр сэтгэлгээ болон соёл одоо дижитал соёл гэж олон улсад бол ярьдаг. Тэгэхээр энэ тоон технологиг хэр үр бүтээлтэй ашиглаж чадаж байна гэсэн одоо энэ соёлын одоо үзүүлэлт бол өөрөө тэр иргэдийн захим оролцооны одоо хөгжлийн индекс чухал нөлөө үзүүлдэг юм байна гэж ойлгож байгаа. За түрүүнд дурдлаа Монгол улсын хувьд болохоор төрд итгэх иргэдийн итгэл бол нэлээд доогуур үзүүлэлттэй байгаа гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ төрд итгэх иргэдийн итгэлийг ер нь яаж дэвшлүүлэх юм бэ гэдэг бол өөрөө энэ дижитал технологиг төрийн үйлчлэгийн үйл ажиллагаанд хэрэглэх явдал юм аа. Тэгэхээр энэ дижитал одоо технологиг хэрэглэснээр одоо энэ түрүүнд дурдлаа хин гэдэг иргэн хин гэдэг төрийн албан хаагчаас ямар үйлчлэг аваад байгаа нь бол нэг тийм ил тод зүйл биш болоод явчихж байгаа юм. Тэгэхээр хүнд өөрөө асуудал байдаг гэж байгаа. Тэгэхээр тухайн одоо иргэнийг танихгүйгээс болоод тухайн иргэнтэй янз бүрийн одоо нүүр тусны уулзалт бол хийх шаардлагагүй болж байгаа. Үйлчлэг үзүүлэхдээ төрийн албан хаагч маань өөрөө нөгөө талаараа иргэн миний үйлчлэгийг одоо энэ төрийн албан хаагч үзүүлж байна гэдгийг бол мэдэхгүй. Ерөөсөө бүх зүйл маань захимаар явчихлаар энэ одоо хүнд сурталыг бол тэг болох буюу эрс бууруулаад явчих байхгүй болгоч жоо. Дээрэс нь ингээд иргэд харилцаа өөр хоорондоо бичлэн харилцаа үүсэхгүйгээс болоод тэр авилгалч нь өөр байхгүй болчихж байгаа юм л та. Тэгэхээр авилгал байхгүй болоод хүн суртал байхгүй болчоороо эргээд тэр төрд итгэх иргэдийн итгэл маань нэмэгдээд явчихж байгаа юм. Ер нь одоо энэ цахим шилжилт хийгдэлтэй холбоотой бодлогын тодорхой зохицуултууд цаашдаа хийх шаардлага үүсэж байна уу? Баримтчгүүд өнгөрсөн хугацаанд одоо гарч чадсан уу? Тухайлбал захим төр хорооны хувьд одоо энэ чиглэлээр эрх зүйн орчныг сайжруулах, боловсронгуйлахтай холбоотой тодорхой алхам хийв үү? Ер нь бол сая энэ хэмжээр бас хэллээ. Бид нар энэ нөгөө сая үзүүлэлтүүд яриад байгаа шүү дээ. Тэнгүүд манай улс чинь 4G одоо хэрэглэгчээрээ 4.2 сая гэж байна шүү дээ. 4.2 сая хүн 4G хэрэгжилж байна гэж. Тэгэнгүүтээ олон улсууд болсон чинь дижитал өрсөлдөх чадвар гэсэн чинь 12%-ыг орхицсон. 63-аас 61-д хүчилсэн. Одоо олон улсууд биднэрт тийж хараад байдаг. Бид нар бол уг нь эндээ одоо нөгөө төрүүлээ алхачаад байдаг. Төр болохоор хөөгдөд байдаг нөгөө иргэдтэй. Тэгэхээр иргэд бол үндэ бол бас боловсрол бас өндөр байна. Яг үндэ бол. Энэ захимыг хэрэглэх. За тэгээд одоо ялангуяа энэ манай энэ салбарын энэ залуучууд те одоо энэ мэрэгжилтэнгүүд болвол дэлхийн хэмжээнд өрсөлдөх чадвартай болсон. Жишээ нь Эстонд бол бид нар сая очиж харж байхад бол үнэхээр технологиг нь гайхахаас илүүтэйгээр яаж энийг нэгдсэн загвар модельд оруулж чадваа гэдгээр бол айгүйх бахархаж байгаа байхгүй. Тэр улсаа ингээд нэгдсэн юм ингээд системд оруулчих чадчих. Тогтолцоонд ингээд дистаралд оруулчих чадчих. Бид болохоор тал талд үзээд л байгаа. Жишээ нь яам болгоныг систем хэрэглээд л те нийслэл дээр нэг юм хэрэглээд л тэгэл нэг агентлаг нэг санаачлаа тэр хур гээ систем гаргаад идэг. Тэгэл одоо засаг дээр одоо нөгөө бас нэг бодлогоо явуулна ингээл тал талд ерөөсө тал талд үзээд л байгаа. Хоорондоо уулзахгүй. Тэгэхээр ийм асуудал байгаа учраас эхлээд бол сая одоо бид нар одоо энэ салбарын одоо харилцаа холбооны радио долгионы шуудангийн гэдэг үндсэн 3 хуулиа батлаа. За Монгол Улсын их хурл.
бас дэвшил гарлаа. Энэ одоо хууль эрх зүйн орчны хувьд. За одоо бол бид нэр мэдээллийн аюулгүй байдлын хуулийг бол даруй батлах шаардлагатай байна. Иргэдийнхээ итгэл найдварыг одоо бид нэр бас авах хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй бол нөгөө төр иргэдээсээ мэдээллийг одоо нэхэхгүй болёо. Ингээ иргэд өөрөө мэдээлэл өгөө төрдөө найдаа гэхээр энэ чинь мэдээллийн аюулгүй байдал ямар болоо. Гэ биднэрт те төрд одоос итгэхгүй шүү дээ. Тэгэхээр мэдээллийн аюулгүй байдлын хуулиа гаргаад тэр мэдээллийн аюулгүй байдлыг хамгаалж байгаа тэр хангаж байгаа үндэсний төв мөвийг тусад нь гаргаад тэгээ энэ салбарын хөрөнгө оруулалтаа жоохон нэмэгдүүлэх ажлыг энэ хуулиараа зохицуулж өгж болж байна. Тэр мэдээллийн өгөгдөл хамгааллын те хууль байна. Энэ хуулиа одоо засгийн газраас одоо засгийн газар дээр хилцэгдээд одоо ингээ их хурлд өргөн барих гэж байна. Дээрээс нь бид нэр одоо яах ёстой вэ гэхээр төрийн цахим шилжилтийг хийх гээд сая одоо энэ засгийн газар дээр тогтоол гараад ингээд одоо операторын горимж шилжиж нэгээд сая оюутан сайдын ярьж байгаа одоо тэр 97 үйлчилгээг бид нэр одоо иргэддээ үзүүлж байгаа болвол нэг цонхноос үзүүлэх гэдэг шүү дээ. За одоо би гадаад паспорт авлаа бол очиод мөнгө төллөө гадаад паспорт авъя болоо. Бүрдүүлэх материалын төр өөрөө хариуцаа шийдээд бүрдүүлчихнэ. Ингээ баазаа өөрсдөө үүсгэж. Энэ одоо үйлчилгээг бол 97 үйлчилгээн дээр ингээ бид нэвтрүүлэх гээд одоо ажил ингээд үндсэндээ бол ингээд дуусаад одоо ингээд ажил хэрэг болж байгаа хөөхгүй. Төрийн үйлчилгээний төвүүд маань ингээд энэ бүх суманд ингээд нэг одоо хүн ажиллаад ингээд тий. Тэгээ нэмэлт ажлууд бол бас одоо хийгдэж байна. Тэгэнгүүт 2020 оноос бол бид нар одоо яг тэр Эстоны тэр X рөвдийн загварын дагуу бол Монгол улс одоо төрийн цахим шилжилтийг бүр хийх ёстой. Тэгэнгүүт энийг зохицуулахын тулд нөгөө бид нар чинь уламжилт нөгөө хэрэглээ байсан учраас заавал нөгөө цаас шаарддаг. Тийм одоо тэр үйлчлэгээ авахын тулд та заавал тийм материал мөрдүүлж дандаа нөгөө хуулиараа зохицуулсан учраас хуулиндаа баригдаад байдаг. Одоо нөгөө замын цагдаа нар бол ингээл одоо ийм нэг уншигчтай байгаа шүү дээ. Тэгэнгүүтээ жолоочдоор очиод за хин гэдэг регистрийн дугаар өгнө. Регистрийн дугаар нь хийнгүүт тэр хүн хизээ жолооны өмнөлгөө авсан, торгуулж ийсэн юм уу, яаж ийсэн, тэ энэ хүн эрхээ асуусан юм уу, ямар машин бүх юм гараад ирнэ. Тэгсэн мөртлөө за жолооны өмнөлгөө өг гэдэг. Жолооны өмнөлгөө байхгүй шүү дээ. Тэгвэл торгоно. Уг нь мэдээлэл нь байгаад байгаа байхгүй. Тэгвэл яагаад ингэж байгаа вэ гэхээр автоеврын хуулийн зохицуулт нь болохгүй шүү дээ. Тэгвэл бид нар чинь нөгөө энэ олон хуулиудад өөрчлөлт оруулах шаардлага гарч ирж цахим шилжилтийг хийх нь. Тэгэхээр нөгөө технологи болчиход байна. Одоо жишээ нь энэ хур гээд байгаа тэр дан гээд байгаа нэвтрэлтийн систем гээд одоо ингээ хийгээд дуусчлаа. Одоо ингээ болж гинэ гэд. Ингэхээр төр өөрөө үүнд нь оролцоод нөгөө хууль эрх зүйн орчноо сайжруулах шаардлага нөгөө манлайл хэрэгтэй байгаа учраас төрийн цахим шилжилтийн энэ цахим засаглалынхаа тухай ийм эрх зүйн орчныгоо хангах шаардлага байгаа учраас энэ төрийн цахим шилжилттэй холбоотой, цахим засаглалтай холбоотой ийм бие даасан нэг хуулийг бол одоо гарах заашгүй шаардлага үүсэж байгаа байхгүй. Холбогдох хуулиудад нь өөрчлөлт оруулаад ингээд төр нь өөрөө манлайлж тий ингээд төр нь манлайлж оролцоод тэгээд хуулиудын төслийн урьдчилсан хуулиар гарсан уу? Одоо ер нь бол саяны мэдээллийн аюулгүй байдлын төр өгөгдөл хамгааллын хуулийн төсөл одоо боломжшруулагдсан засгаар хилцээд их хурл өргөн барихад бэлэн болцсон байна. Төрийн цахим шилжилттэй одоо холбоотой энэ хуулийг бол одоо цахим бодлогын хороогоор удахгүй хилцээд ингээд их хурлд бол бид нар одоо өргөн мэдүүлнэ гэсэн юм төлөвлөгөөтэй байна. Тэгээд одоо бол энэ хуулиудаа гаргана. Хоёрт бол бүгдээрээ одоо юу ярих хэрэгтэй гэхээр төр, хувийн хвшил, одоо мэрэгжлийн холбоодууд, энэ экспертүүдүүд, мэрэгжилтэнгүүдийн хамтын ажиллагаа буюу одоо орчин цагт бол экосистем гэж нэрлэж байгаа. Экосистемээ сайжруулна. Одоо бүгдээрээ гар барьж ажиллана. Төр зарим чигүүргээ төрийн бус байгууллагуудаар гүйцэтгүүлдэг. Төр зарим чигүүргээ мэрэгжлийн холбоодод нь өгдөг. Төр зарим чигүүргээ тэр энэ мэдээллийн технологийн мэрэгжлийн холбоодуудад нь өгж тэгээд тэр экспертүүдийг оруулж мэрэгжилтэнгүүдийг оруулж ингэж хамтарч ажиллахгүй бол төр бүгдийг хийнэгээ суугаад байдаг. Ийм байдлаар бас хамтарч ажиллаж болж чадахгүй байх. Сая Эстондор бол хамгийн том дэвшил нь өөрөө төр өөрөө чадахгүй хийх шаардлагагүй зүйлийг хувийн хвшилд олгож өгсөн байгаа байхгүй. Жишээ нь одоо манад операторын одоо 4 компани байна. Тэгвэл тэр 4 компани бол энэ 4G гэдэг байгаа энэ сүлжээгч ингээд орон даяар ингээд хийгээд дуусчих. Заавал төр үнэтэй ингээд давхцаад бас ажиллаад байх. Зарчим заавал шаардлага байхгүй. Бид нэр энэ тэр бааз дээр нь ашиглаж болох байхгүй энэ одоо боломжуудыг нь. Тэгэхээр хувийн хвшилт ямар боломж вэ? Хамтран ажиллаж. Заавал өнөөдөр төр 3 сая төгрөгөөр программист авах шаардлагагүй шүү дээ. Зүгээр шаардлагатай компанид л одоо тэ энэ IT үзт ч юм уу ингээл өгье л доо. Тэгэл ингээл нийлээл хамтраад ажиллах юм бол бид нар бол үнэндээ маш тийм цэргийн цахим шилжилтийг ойрхон байгаа байхгүй. Ер нь монголчууд тухайлбал цахим мэдээллийн аюулгүй байдлыг хангахтай холбоотой ямар арга зам бодлогын зохицуулт байж болох уу? Урьдчилсан одоо эрх зүй ямар зохицуулт хийхээр яригдж байна гэсэн.
Тэгээ мэдээллийн аюулгүй байдлыг хангахад та мэдээллийн аюулгүй байдлыг одоо яг нөгөө хангах ажлыг ярихаар одоо жишээ тэр үндэсний дата төв гэдэг байгууллага чинь төрийн үйлчилгээг явуулаад байгаа нэг талаасаа тий. Төрийн одоо тэр нөгөө хураг системийг хэрэгжүүлээд төрийн үйлчилгээг үзүүлээд байгаа. Одоо давхар өөрөө хамгаалалттай хариуцаад байгаа юм шиг харагдаад байгаа байхгүй. Ингэж үйлчилгээг үзүүлдэг байгууллага нь аюулгүй байдлаа давхар хангана гэж юу энэ байж болохгүй байгаа байхгүй. Тэгэхээр үйлчилгээг үзүүлдэг байгууллага үйлчилгээ үзүүлдэгээрээ. Аюулгүй байдлыг хангадаг байгууллага нь тусдаа. Тэгээд тэр аюулгүй байдлыг хангах тэр бол биднэрт бол үнэхээр төрөөс бол тодорхой хөрөнгө оруулалт хэрэгтэй байна. Одоо энэ тэр дарханд байгуулагдж байгаа тэ нөөцийн төв мүү гээл одоо ингээл бид нар чинь ажлууд хийж штэ. Тэгэнгүүт энэ ажлуудыгаа дагаад үйлчлэгээ үзүүлдэг байгууллагын тусдаа аюулгүй байдлыг хангадгийн тусдаа болгохын тулд мэдээллийн аюулгүй байдлын хуулийн дээр мэдээллийн аюулгүй байдлыг хангах үндэсний төвийн тусад нь гаргая. Тэгээ энд нь одоо мэдээлэл төрийн үйлчлэгийг үзүүлдэг байгууллага нь одоо тэр дата төв байя. Гэт ингээд тэр дата төв гэдэг байгууллага нь юу их юм? Мэдээллийн аюулгүй байдлыг хангах үндэсний төв нь юу их юм бэ гэдэг энэ эрх үүргүүдийн хуулинд хийгээд өгчих нь хамгийн зөв байгаа байхгүй. Тэгэхгүй болохоор нөгөө дата төв гэдэг байгууллага нь болохоор харахаар энэ засгийн газар тогтоолоор байгуулагдсан ийм нэгж харагдаад байдаг. За яг энэ дэр би нэг зураг үзүүлээ л та. Энэ зураг болохоор ямар учиртай вэ гэхээр яг орон орнууд дээр юм үнэлгээ хийдэг л юм зураг юм байна. Нэг үгээр хэлбэл одоо хүн гараад амьдралынхаа одоо 1 сарын туршид ч юм уу хаана очиж одоо ямар байдлаар амьдралынхаа цагийг үрдэг вэ? За кино театрт очино, пледэнд очирлоо. Тийм үү. За банкн дээр очино. Тийм ээ. Тодорхой хэмжээнд бас ойчрлж таарна. Лавлгаа авах хэрэгтэй. Метрод орно. Тодорхой хэмжээнд бас тийч одоо ойчрлж таарна. За машинаар явна. Тодорхой хэмжээнд цагаа алдна. Тэгэхээр энийг л үндсэндээ хувийн хвшилтэйгээ нийлээд л холбогдно гэсэн үг. Энэ бүх одоо зүйлүүд үндсэндээ одоо эн чинь яг нэг улсын зур дундад жишээ гэхэд үндсэндээ бараг 162 мянган ийм одоо холболтуудыг хийгээд хооронд нь тохиргоо хийцэн гэсэн үг. Тэгэхээр яг үгээр компьютерийн араас машинаар явах цагаа л хэмнэнэ гэсэн үг. А гэхдээ иргэд өөрөө хүсвэл машинаар очиж болно. Тэр заавал одоо албатай биш. А гэхдээ тэрийг компьютер дээрээсээ өөрийнхөө одоо жишээл кодыг оруулаад одоо бид нар чи бүгдээрээ 3-1-ийг оруулсан шүү дээ. Тэгэхээр оюурд нь дэлхийн аль ч улсад явж исэн би өөрийгөө нотолж чадах байхгүй юу? 3-1-ийгээрээ. А тэгэхээр өөрийгөө нотолж байгаа тохиолдолд цахимаар гарын үсэг зурх эрхэмж нээлттэй болгочихж байгаа юм. Цахимаар санал өгөх эрхэмж нээлттэй болж байгаа юм. Заавал би жишээл биеэрээ аль нэг газар оршин байх биш. Тийм ээ? Одоо тэр нөгөө нэг цахим орон зайн дээрээс л би өөрийнхөө авах ёстой бүх үйлчлэгийг аваад явчихна гэсэн үг. Онгоцны буудлын дээр байж ахтаач тэр онгоцон дотор байсан ч тэр хөдөө явж ахтаач тэр хэрвээ надад сүлжээл байвал. Тэгэхээр яг энэс олж нөгөө нэг цаг хугацаа эмэгдэнэ гэдэг ойлголт. Тэгэхээр яг сая учрал гишүүний ярьж байгаа бас манай одоо агентлагийн удирдлагуудын ярьж байгаа зүйл бол яг гэхээр одоо бид нар энийг яаж нөгөө ноотолт симфон болгох уу гэдэг байгаа нь энэ одоо жишээл банкн дээр байж байгаа систем үү те одоо жишээл бид нар интернет банкны тухай асуудал ярьж байгаа гэсэн үг шүү дээ. Интернет засаглалын тухай асуудал, интернет иргэншлийн тухай асуудал, интернет аялал жуулчлалын тухай асуудал те энэ бүх зүйлүүдийг яаж хооронд нь нэгдсэн системээр холбож иргэдэд яг боддоор энэ нь хэлбэр болох байл гэдгийг л бидний хувьд нэг Цахим Монгол буюу өнөөдрийн одоо энэ онцлог сэдв урт хугацааны хөгжлийн төлөвлөлтөн дээр зайлшгүй яригдах ёстой зүйл юм аа. А тэгээ энийг хийхин тулд энэ нөгөө ерхийсээ захирамж байгуулаад ч юм уу эсвэл ерхийлэгч зарлиг гаргаад хийдэг зүйл биш. Энэ үл яг гэхээр хувийн хвшил төр эргээд эрдэмтэд хамтдаа холбоол энийгээ бидний хувьд яаж хийж энийг хийхин тулд бид нар ямар тоглоомын дүрмтэй байх юм бэ гэдэг асуудал. Жишээлбэл одоо юу гэдэг наттай холбоотой мэдээлэлээ би өгөх гэж гэдэг чинь иргэн нэг юм асуух хэрэгтэй болоо доо. Үгүй миний мэдээллийг авцсан чинь тэгээ эн чинь энэ дотор ингээ оруулсан чинь тэгээд мэдхгүйгээр одоо тэгээд ингээ миний мэдээллийг задлаад байвал яах юм. Ингээр яг гэхээр мэдээллийн аюулгүй байдлын нууцлалын тухай хууль гаргах хэрэгтэй бол. Тийм байгааз. За энэ олон одоо жишээл системүүд байна. Энийг яаж зохицуулах вэ? Тэгвэл төрийн мэдээллийн нэгдсэн зохицуулалтын тухай хууль гаргах хэрэгтэй бол. Энийг нэгтгэж гаргаж болно. Нийтдээ яг зөв одоо цахим хөгжсөн орнуудыг ингээд авч үзэхдээ 4-5 юм томоохон эрх зүйн зохицуултыг хийгээд хамгийн гол нь тэрэнд иргэд нь өөрөө бэлэн байгаад оролцогч болоод төрийн ажил гэж харахгүй болсон өдөр тухайн улс цахим ертөнц рүү шилжсэн байна. Том ах нь бол төр биш гэдэг байгаа шүү дээ. Том ах нь л өөрөө иргэн юм а гэж. Тэгэхээр энэ ойлголт руу бидний хувьд одоо ингээд явахын тулд урт хугацааны төлөвлөлтний засаглалын хэсэг дээр орж байгаа. Цахим бодлогын хорооноос засгийн газар чиглэл өгсөн байгаа. Засгийн газар дээр ажлын хэсэг байгуулагдсан байгаа. Ажлын хэсгийн бүрэлдэхүүн сая
очиж хэд хэдэн туршлагуудыг үзсэн. Өмнөх бүх системүүдэд бид нар үнэлгээ хийж байгаа. А одоо бидний хувьд зөвшөлтсөл гэсэн үг. Зөвшөлтсөл гэдэг нь хоёр намаа зөвшөлтөх тухай ойлголт биш. Зөвшөлтсөл гэдэг нь нийт иргэдтэйгээ яаж энийг Монгол хөрсөн дээр нутагшуулж ямар тоглоомын дүрмээр амьдралаа хөнгөн болгох вэ? Яаж амьдралынхаа цагийг хамтдаа одоо илүү хэмнэх үү? Яаж хүнээс хамааралгүй төрийн одоо системийг бид нэр бүрдүүлж болох юм гэдэг л энэ асуудлаа хамтдаа ярина. Энийг бидний хувьд тэгээ тоонч гэж нэрлсэн болно. Зарим газрууд бүрээ бишгүр гэж нэрлсэн байгаа. Тэгээ өөр өөрийнхөө онцлог тохируулаад манайх хур гэж нэрлэж байгаа. А гэхдээ энэ одоо зүгээр ард түмний тийм итгэлцлийн хоорондын холбох цэг байна л гэсэн. Тэгэхээр энэ бол нөгөө нэг миний яриад байгаа нь дижитал шилжилт буюу цахим засаглал гэдэг байгаа зүйлд манай иргэд болон төр захиргаа ойлголтын хувьд болоогүй байна гэдэг нь энэ. Уламжлалт ойлголтуудаас татгалзаад одоо бид нар ухсрах тухай ийм одоо шинэ одоо жишээлбэл одоо соёл болон бодлогын өөрчлөлт хийгдэх гэж байгаа учраас өнөөдөр бас нэг урт хугацааны хөгжлийн хөтөлбөр дээр одоо онцлогдох нь чухал юм а гэж бас одоо үзэж байгаа. За ер нь одоо нийгмийн бүх талуудын оролцоог бүрэн хангах гэдэг юм уу, чиг үүргийг тодорхой болгохтой холбоотой ямар зохицуултууд байж болох вэ? Тухайлбал хувийн хвшийн оролцоо өгүүлэгдэж байна уу? За баярлалаа. Манай компанийн хувьд бол Монгол улсын хэмжээний хамгийн том шилэн кабелийн сүлжээг эзэмшиж байгаа. Тэгээд нийтдээ 300-аад сум суурин газрууд үйл ажиллагаа явуулж байна. Манай байгууллага дэд үтсийн суур үйлчлэгээ үзүүлэх ийм чиглэлтэй компани учраас бид нар төрийн болон хувийн хвшлийн аж ахуйн нэгжүүд, ижил төрлийн үйлчлэгээ эрхлэгч байгууллагууд болон төрийн байгууллагуудаас ажиллаж байгаа. Тэгээд энэ хэдэн жилийн ажлын ингээд туршлагын түүхүүдийг хараад байхлаэр манай дээр бас нэг энэ захим шийдэлтийг хийхтэй холбоотой нэг бодлогын өөрчлөлт нь юу вэ гэхээр төр өөрөө хөрөнгө оруулагч баймарг байгаа. Ялангуяа технологи тал дээр. Мэдээж тухайн байгууллага болон өөрийн системтэй байж байгаа. Тэрийг хөгжүүлэх хэрэгтэй. Тэр хүнд өөрийн мэдээллийн сан байна. Тэр мэдээллийн сан дээр одоо энэ захим шилжилтэн дээр нэг том анхаарах хэрэгтэй юм нь юу вэ гэхээр нэг хүнээс нэг мэдээллийг нэг удаа л ав гэдэг ийм том бодлого юм байна. Тэгэхээр бүх байгууллагуудад бидний бүх мэдээллүүд байж байгаа. Гэтэл яг адилхан мэдээллийг нөгөө байгууллагаас цаасаар нэгтгэх ч юм уу ийм асуудлууд гардаг. Тэгэхээр хоёр байгууллага хоорондоо дүрм журм нэг болчих юм бол надад энэ хүний ийм мэдээлэл хэрэгтэй байна гэдээ би энэ хүнээс энэ байгууллагаас сухад шууд тэрийг нь саадгүй гаргаад өгдөг байх хэрэгтэй байна. Тэр төр хэрэглэгч бай гэдэг нь юу вэ гэхээр одоо яг манай бүртгэлтэй нэг 10-аад аж ахуйн нэгжүүд байгаа юм. Төрийн байгууллагууд. Одоо цагдаа, иргэний бүртгэл, эрүүл мэнд, нийгмийн даатгал. Эдгээр бүгд өөрсдөө өгөгдлийн сантай, бүгдээрээ тодорхой хэмжээнд хүрсэн програм хангамжтай байна. Гэтэл эдгээр энэ мэдээллийн баазаа дата өгөгдлүүдэд эргэлтэнд оруулъя. Энийг хоорондоо харилцан ашиглая гингүүд бид аюулгүй байдлын шугамар өөрсдөө сүлжээтэй байх хэрэгтэй гэд бүгд дэд үтц рүү байгаа анхаарлаа хандуулдаг. Гэтэл одоо сайн яригдж байгаа тэр X road гэдэг систем юуд хийгдсэн бэ гэхээр нээлттэй интернетийн орчинд хийгдсэн байна. Зөвхөн байгууллагууд өөрсдөө ямар протоколоор яаж нууцлж мэдээлэлээ дамжуулах вэ гэдэг дээр өөрсдөө анхаарал хандуулсан учраас нээлттэй сүлжээн дээр явж байгаа учраас маш их зардлыг хэмнэж байгаа. Давхарцсан хөрөнгө оруулалтыг хэмнэж байгаа. Ялангуяа одоо шилэн кабель дэд үтс хийн гэж явахлаа тэр 1 км кабель татхад зарцуулж байгаа хөрөнгө оруулалтын бараг 90% нь гаднаас бид нар авдаг. Шилэн кабель материал тоногдохоос нэгэн ч Монголд үйлдвэрлэх. Зөвхөн нэг ажлын хөлс нэг хэдэн төгрөгөл Монголд үлдэнэ. Тэгээ энэ төслүүд юугаар хийгддэг вэ гэхээр дандаа үнэтэй мөнгө буюу зээл гадны хөнгөлөлтөө зээл тусламжийн ийм юугаар хийгдээд явхлаар юу нь явж байгаа. Тэгэхээр энэ дээр юу хэлэх гээд байна гэхээр төр урсгал зардлыг баталж өгдөг байгаа чи. Одоо 400 нэгжтэй босоо удирдлагатай байгууллага байх юм бол энэ 401 жил үйл ажиллагаа явуулахад сүлжээнд урсгал зардал нь хэд байх хэвээр. Тэрийг нь бол тийм зардалтай болсон байгууллага бол өөрөө сонгож ялруулалтаа хийгээд бүх аж ахуйн нэгжүүд орж болно. Бүх суман дээр өөрөө орох шаардлага байхгүй. Тин чинь 4 оператор дөрвөлөө орцсон байгаа тийм. Тэрүүгээр маш их зардлыг хэмнэх болцоотой бол. Дээр нь бас нэг болохгүй байгаа юм юу вэ гэхээр IT-тэй болоод дэд үтцтэй болоод энэ чинь уг нь бол энэний чинь систем нь маш ажиллах хүчийг хэмнээ, цаг хугацаа нэмнээ, зардал хэмнэх ёстой шүү дээ гол үр дүн. Гэтэл эргээ тэр нь зардлын эргийг нэмэгдээд байдаг. Сүлжээтэй болгон сүлжээний инженертэй болно, програм хангамжийн инженертэй болно гэд өөрөө данхаагаад байгаа болохоос биш яг нөгөө юу явахгүй нэг ийм сөрөгтөл харагдаад байгаа. Тэгэхээр төр бол шаардлагатай үйлчлэгийг авчдаг. Өөртөө зөвхөн хийх аюулгүй байдал төр бас систем дээр л хөрөнгө оруулалтаа хийх юм бол харилцаа холбоо тэр IT-ийн компаниуд бол бүгэн бэлэн байгаа юм. За Эрдэнэт доктор. Нэмээд түрүүн хоёр эрдэнэ сайдын амнаас бол хэд хэдэн удаа тэр симфони оркестр байгуулах тухай ярьлаа. Золоорын ярианд бас нэгдсэн зохицуултын тухай ярьлаа. Гэхдээ Монгол улсын засгийн газар бас зүгээр суугаагүй бас юм хийгээд байгаа юмнууд бий л дээ. Тухайл би энд юу хэлэх гэж юм тэгэхээр засгийн газараас санаачлаад төрийн enterprise архитектур байгуулах гэдэг төслийг хэрэгжүүлээ явж байгаа. За энэ архитектур байгуулах гэдэг энэ төслийн цаад мөн чанар нь юу гэхээр одоо төрийн олон янзын байгууллагууд байна.
Ер нь бол сүүлийн жилүүдэд бидний явж ирсэн түүхэл голдуу босоо тогтолцоогоор байгууллага болгон бүртгэлийн алав, даатгалын алав, татварын алав гэдэг ингээд босоо чиглэлүүдээр яваад ингээд яваас тэгэнгүүтээ төрөний хэлдэг залуурын хэлдгээр жишээд нэг байгууллагад өөрт байгаа мэдээллийг харахын тулд өөр байгууллагаас авах мэдээллийг бол иргэнээс давхар нэгдэг, байгууллагаас давхар нэгдэг. Тэгэхээр энэ бүхний цаана бол юу хэлээ гэхээр зэрэг Монгол улсын засгийн газар гэдгийг нэг одоо enterprise гэж цогцоор нь авч үзэх юм бол энэ асуудлыг бол шийдэх болцоо их өргөн байна гэж. Өөрөөр хэлбэл төрийн байгууллага болгон өөрийн чиг үүрэгтэй, чиг үүргийг хэрэгжүүлэх эрх зүйн зохицуулалт нь байна. Тэрийг хэрэгжүүлдэг дүрм журам нь байна. Тэрийг хэрэгжүүлэхийн тулд ашиглаж байгаа аппликейшн систем гэж байна. Аппликейшн системийг нь явах дэд бүтц гэж юмнууд байна. Тэгэхээр энэ бүгдийг интеграцид оруулах шаардлагатай болж байна. Тэгэхээр энэ маань бол тэр архитектур ерөнхий тийм зүү зөгтөлтөөр явах хэрэгтэй юм а гэж ингэж бол хараад байгаа байхгүй. Тэгэхээр энэ утгаараа бол засгийн газрын энэ төслийг бол бид бол их чухал ач холбогдолтой төсөл болж байгаа. Үр дүнгийн бол одоо төрийн бүх байгууллагууд, ард иргэд байгууллагууд бүгд хүртэх ийм болцоотой болох ийм ажил явуулж байгаа гэж хэлээ. За Тамир. За яг хувийн хвшлийн төлөөлөлд одоо энд ирсэн байгаагийн хувьд энэ цахим засаглал дижитал шилжилтэнд бас хурдтай бид нар шилжиж чадахгүй, хийж чадахгүй байгаа нь юу юм бэ? Иргэд одоо энэ хэмжээгээр ээлтэй энэ дижитал одоо үйлчилгээ, засаглалын одоо энэ үр шимийг яагаад хүртэж чадахгүй байгаа юм бэ гэхээр түр хувийн хвшлийн хамтын ажиллагаа маш сул. Түр хувийн хвшлийн хамтын ажиллагаач гэхгүй төрийн байгууллагуудынх нь өөрсдийнх нь хамтын ажиллагаа муу. Яагаад гэхээр бүгд одоо Монгол улсын нутаг дэвсгэр дээр бүгдээрээ өөр өөрсдийн хэлээр яриад байгаа. Бүгд өөр өөрсдийн дүрмээр тоглоод байгаа. Магадгүй энэ хэдэн жилийн дараа нэгдсэн бодлоготой, нэгдсэн дүрмтэй ийм болсон тохиолдолд Монгол улс өнөөдөр шилжиж чадна. Төр нь хувийн хвшилтэйгээ магадгүй одоо төрийн оролцоотой, төрийн өмчтэй энэ програм хангамжийн компаниуд нь гэдэг юм уу нөгөө хувийн хвшилтэйгээ өрсөлдөөд идэг. Тэр газруудаа хөрөнгө оруулалт хийгээд идэг. Эргээд эннээс болоод нөгөө хувийн хвшилдээр хүний нөөцийн асуудал маш ихээр үүсэж байгаа. За одоо жишээнүүд байгаа шүү дээ Гайл татврын санхүү мэдээллийн нэгдсэн төв. Энэ бол цэвэр өрсөлдөгч энэ софтвер програм хангамжийн компаниудтай. Яагаад гэвэл төрийн ажлыг авч хийж байгаа. Тэр хувийн хвшлүүд тэр өрсөлдөөнд амьд гарах боломж байхгүй байна. Төр давуу эрх хэдлээд байна. За энэс одоо үүдээд эргээд нөгөө хувийн хвшлийн компаниуд чинь гадны энэ компаниудтай өрсөлдөхөд ямар нэгэн одоо юм дархлааг болчихж байгаа. Нөгөө төрдөө ялагдаад байгаа хувийн хвшил чинь өөрөө эргээд олон улсад өрсөлдөх юм боломжгүй болчихж байгаа. Та нар Монголдоо юу хийсэн? Харъя үзье. Энэ төлөвлөлт. Тэгэхээр яг хоо түр хувийн хвшлийн хамтын ажиллагааг илүү сайжруулах шаардлагатай юм болов уу төрийн байгууллагууд ч гэсэн өөрсдийн одоо нэгдсэн юм мэдээллийн платформ систем мэдээлэл солилцооны хур систем шиг юм систем платформыг бүр цогцоор нь хөгжүүлэх юм шаардлага гарч ирж байгаа. Тэгээд юу хэлэх гээд юм хэрэг чаддаг одоо газраар нь чаддаг зүйлийг нь хийлгийа тэгэхгүй түр одоо бүх зүйл рүү битгий орооч. Тэр түр орж байгаа бол тэнд зардал өсөж байгаа. Тэрийг хийх чадвартай хувийн хвшлийн компаниуд нь байна. За түр оролцоод чадахгүй маа гэхэд нөгөө гадны зөвлөхүүд ирж байна гадны зөвлөхүүдийг урьж авчирч байна. Эргээд тэд нар одоо гадны зөвлөхүүдээс манай Монгол залуучуудын тэр мэдлэг чадвар ерөөсө дутаад байгаа юм байхгүй. Илүү Монгол залуучууд хөрсөн дээрээ буусан Монголынхоо одоо тэр соёл энэ зах зээлд нийцсэн бүтээгдэхүүн үйлчилгээг одоо зөвлөж байгаа хийж байгаа. За айтуул компанийн хувьд салбартаа одоо ганц хувьцаат компани байдаг. За энэ ч утгаараа бас дата төвийн үйлчилгээ бас үндсэн үйлчилгээ явуулдаг. За манай бас гол өрсөлдөгч гэх юм бол одоо үндэсний дата төв байдаг. Яагаад ингэж хоёр дата төв өрсөлдөд байдаг гэхээр үндсний дата төв өөрсдөө нөгөө төсөв бас бүрдүүлэх шаардлага гардаг. Тэгэхээр эргээд нөгөө хувийн хвшлийн мэдээллүүдийг төрийн одоо мэдээлэл байршиж байгаа нөгөө дата төв дээр ингэж давхар байршуулад байдаг. Бас л өрсөлдөөн бий болоо. Айтуул компанийн хувьд сүүлийн одоо жил үндэсний хэмжээний сая бид нар экспогоор нээлттэй хийсэн үндэсний хэмжээний клауд үйлчилгээг гаргалаа л да. Монгол улс өнөөдрийг хүртэл 800 гаруй тэрбум төгрөгийг одоо мэдээллийн технологийн IT-ийн төсөл хөтөлбөрт зарцуулсан байгаа. За энэний дийлэнх нь одоо Монгол улсын нөгөө Монгол улсын компьютер хардверийн хувьд ерөөсөө тийм
бүтээгч, үйлдвэрлэгч орон биш учраас дийлэнх нь тэр зардалд явцдаг. Хардвер худалдаж авах, лиценз худалдаж авахд ингээд зарцуулагдаад явцдаг. Тэгэхээр энэ зардлыг бууруулах боломжтой юм үүлэн технологиг, үндэсний хэмжээний үүлэн технологиг бид нар хийсэн байгаа. Яагаад үндэсний хэмжээний гэж бид нар нэрлээд байна гэхээр улс орны хөгжлийг ерөнхийдөө энэ газар зүйн байршил, бүсчлэл, кодчлолоор бас тодорхойлж болдог. Энэ нэргээд өөрөө бизнесүүдэд, шинээр гарч ирж байгаа бизнесүүдэд үндсэн суурь судалгаа нь олж өгдөг. Төрийнхэнд одоо магадгүй нэг газар гал гарлаа, нэг газар осол аваар гарлаа, нэг газар хүн эрсдлээ, эндлээ, өвдлөө гэхэд тэр кодчлолоор маш хурдан тэр газар зүйн систем дээр болдог. Тэгэнгүүт Монгол улсад өөрсдийн тийм байхгүй. Google Map-ыг ашиглаад байдаг. Тэгээ энийг бас iTools компани, ICT Group өөрсдөө хөгжүүлээд энэ үүлэн технологид ингээд давхар явж байгаа. Тэгэхээр гол хэлгээд байгаа санаа маань бол яг төр хувийн хвшлийн хамтын ажиллагаа илүү сайн байгаасай, сайжраасай гэж тэг чаддаг бүх зүйлээ холбоё гэж захирлж байгаа тийм. Тий, энэ дээр ер нь бол одоо ажил дөрөв дөрөвдүгээр бол цахим шилжилт, цахим засаг гэж ярьж байна. Энэ дээр ер нь бол бас их олон сорилтууд шаардж байгаа юм. Тэгэхээр энэ дээр бидний чадахгүй байгаа хамгийн том зүйл бол одоо бүх хүн л хэлж байна тийм. Ерөөсөө энэ чаддаг зүйлээрээ нэгдэх, байгаа нөөцүүдэд зөв зөвхөстэй ашиглах тийм. Одоо жишээ нь дэд үсгэхэд бол шинээр дэд үсгээ барихгүйгээр одоо жишээ нь манай хувийн хвшлийнхэн байна, мэдээлэл холбооны сүлжээ байна. Энэ дэд үсгээ ашиглах тийм. Программист одоо юу гэдэг нь програм хэмжээ ажил байлаа гэхэд одоо төр өөр дээрээ бүтц үүсгэх юм уу эсвэл гадны компани гэхээс илүү дотоод энэ компаниудаа дэмжих гэдэг юм уу те. Гэх мэтлэн одоо тэгээд сая бид бас дэлхийн цэцлэг холбооны байгууллагатай хамтраад энэ цахим хөдөө аж ахуйн стратегийг боловсруулаад дуусч байгаа. Хүнс хөдөө аж ахуйн нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөвлөгчийн газартай хамтраад. Тэгээд энэ дээр бас юу анзаарч байгаа вэ гэхээр бас л яг нэг салбар хооронд хамтын ажиллагаа. Манай хөдөө аж ахуй ялангуяа газар тариалгын салбар бол нэг уламжлалт байдлаар ингээд яваад ассан. Ер нь тэр төлөө одоо энэ сүүлийн үеийн технологийн ойлголтууд бол бас харьцангуй тийм сул байдаг юм байна. Тэгэхээр одоогийн ялангуяа энэ тэр нөгөө хөлөмжийн аж ахуйч гэдэг юм уу энэ өрхийн яг тэр газар тариалгын аж ахуй бол ерөөсөө цэвэр IT болсон байгаа байхгүй. Тэн дээр нөгөө янз бүрийн одоо сенсорууд тавиад тэгээд бүтээмжийг 2 3 дахин нэмэгдүүлэх гэдэг юм. Тэгэхээр ингээд салбар хоорондын хамтын ажиллагаа тэгээд энэ байгууллага хувийн хвшил төр хоорондын хамтын ажиллагаа гэдэг юм уу энэ бол одоо бидэнд тулгарч байгаа бас том сорилт гэж ингэж үзэж байгаа. Ер нь одоо салбарын хөрөнгө оруулалт төсөв санхүүжилтийг бас нэмэгдүүлэх, за олон талд техүүсвэртэй болгох гэдэг юм уу дэмжлэг үзүүлэх бодит боломж бол байна уу? Цаашдаа ямар үе шаттай яаж зохицуултууд хийх шаардлага үүсэж байна? За ер нь боломж байдгүй байгаад л мөнгө боломж нь байгаа байхгүй. Одоо сая хэллээ шүү дээ тий. Хувийн хвшил чаддаг зүйл рүү мань битгий орооч. Яг адилхан чаддаг зүйл дээр адилхан чаддаг зүйл хийгээд зардал гаргаад байгаа байхгүй. Тэгэхээр л яг нөгөө миний уриалаад байгаа нь чаддаг бүх зүйлээрээ нэгтцгээе тий. Бага давуу талуудаа нийлүүлээд угсрээ. Тэгээд ийм нэгдсэн цонхон дээр төвлөрөө. Үүнийгээ Монголиа гэж нэрлэе. Тэгээд энэ ч бид нэр даваа бүх талуудаа ухсрээ. Тэрэн дундаа төрийн үйлчлэгээ өөр юу гэдэг босод зүйлүүд нь орог. Төр энэ дээр нээлттэй оролцогч байя. Төр бүгдийг чаддаг гэдэг байдлаар явхаа болио. Төр хувийн хвшлтэйгээ өрсөлдөхөө болио. Нийлээд бүх даваа талуудаа нийлүүлсэн ийм эрхцэн тогтолцоороо хэдүүлээ орё. Гэдгэл зүйл одоо энэ системийн одоо бидний яриад байгаа өнөөдрийн сэдвийн хамгийн чухал зүйл байх болов уу гэж байна. Тэгэхээр хороогоор дүүрэн мөнгө байна. Монголоор дүүрэн боломж байна. Гагцгүй нь угсрахдахгүй байна. Тусдаа бид нэр бөмбөртэй, цантай, цохор хөгжимтэй, тий, калернеттэй, филеттэй байгаад байна. Тусдаа буруу ташаа хараад хөгжим тоглоод байна. Би нэгэ сонсохыг хүсэхгүй байна. Нийлүүлийн нотлээ. Тэгээд бидний хувьд хамтдаа дэлхийн хэмжээний симфони оркестр тоглоё. Яг л бүх зүйл нь байгаа байхгүй. Тэгэхээр энэ мөнгөний асуудал биш ээ. Тэгэхээр энэ технологийн асуудал биш. Энэ соёлын бөгөөд ойлголцлын асуудал болчиход. Энэ шийдвэр гаргах эрх зөргийн асуудал болчиход. Энэ яг үнэндээ би гэдэг үзлээсээ татгалзах, бид гэдэг рүү явах, тухайн хувь хүн албан тушаалтан өөрийнхөө эгоноос татгалзах тухай ойлголт болчиход байгаа хэрэг. Өмнөх бүх зүйл үе үеийн засгийн газар, үе үеийн хувийн хвшлийн бүтээсэн энэ зүйл энэ системийг угсрахад хангалттай хөрсийг бий болгоцсон. Сумандч тэр, Улаанбаатарч тэр, дэлхийд байгаа монголчуудын хувьд тэр одоо гагцгүй энийг яаж ноотолж нэгдсэн симфони оркестр болгох вэ гэдэг дээр л жижигхэн хэмжээний зохицуулалт хэрэгтэй.
Үүний дараа бид нар амьдралын цагаа хэмнэх боломжтой. Бухимдаад байдаг төрийн хүн сурталыг хувь хүнээс хамааралгүйгээр авах боломжтой. Бухимдж тэмцээд байдаг авилгал ургахгүй байх хөрсийг бүрдүүлэх боломжтой. Тэгэхээр энэ рүү хамтдаа алхъя л гэж л уриалж байгаа. Засгийн газар энэ дээр хамгийн одоо юу гэдгийг одоо идэвхтэй бөгөөд хамгийн одоо жишээлбэл даруухан оролцогчоор оролцохыг хүсэж байгаа. Тэрнээс засгийн газар энийг ямар нэгэн байдлаар одоо лид хийнэ гэж ярьдаг те удирдан чиглүүлж, зохион байгуулж, эсвэл ямар нэгэн байдлаар одоо хүч төрөмгийж хийж болохгүй. Энэ дээр засгийн газар оролцогч байж, зөвшөлтсөгч байж, тоглолтын гол байх энэ зүйлийг хийх ёстой. Ингээд их хуралтайгаа, цахим бодлогын хороотойгоо, төр хувийн хвшилтэйгээ, эрдэмтэн судлаачтайгаа, нийт залуучуудтайгаа, нийт банкудтайгаа хамтрал хитүүлээ бүгдээрээ л бидэнд байгаа амьдралынхаа хүн сурталыг л одоо цаг хугацааг хийнэ л да. Яг утаа ийм байхгүй. Эхлээд утаа гэр оролт үүсэж байгаад энэ бидний асуудал биш гэж хайсан. Тэгээ нөгөө утаа нь ингээл яваалсан. Сүүлрээ төрийн ордны тэг дунд утаа өрөөд ирдэг болсон. Тэнгүүд яасан бэ гэхээр төрийн ордноос ийшээгээ зайсан байр бодлоод авцсан. Дараа нь их тэнгэрт очсон. Утаа тэнцээ хийж очихгүй байх гэж бодсон. Гэтэл дахиад 5-6 жилийн дараа утаа их тэнгэрт очсон. Одоо ингээд Төв аймгийг тойрсон утаа бий болсон. Тэгээ энэ жил бид нэр анхны зоригтой шийдлийг хийсэн. Түүхнээс оруулахгүй. Мэдээж зөндөө их хэрэгсэл гарна. Гэхдээ энэ хамгийн зөв шийдэл. Яг үүнтэй адилхан одоо бид нар зөндөө салж тоглолоо. Зөндөө эготой амьдралаа. Зөндөө бид нар нэг зүйлийг авторлах гэж хичээлээ. 1.5 жилийн бодлоготой байлаа. 11.1 төвийн нэрийг 11 удаа өөрчилсөн байгаа шүү дээ. Одоо ингээ ороход ойлгохдохгүй болцсон. Яг тэр нэг тус бүрийн ерөнхий сайд өөр дээр авторсан юм хийх гэсээр байгаад нөгөөх нь ингээ угсагдаж болохгүй юм бодлогоор орцсон. Тэгэхээр одоо бид нар үе үеэрээ тэрвэрлдээд хамтдаа нэг ч гэсэн сайн зүйлийг хийгээд олон ярьдаг байсан зүйлийнхээ хүнээс хамааралгүй тэр одоо сайн зүйл гэж яриад байгаа зүйл рүүгээ явах нөхцөл нь бий болцсон байна. Одоо ийшээ явъя л гэж байна. За, учрал. За бид бол бас Монгол орн төрсөндөө хацтай маш их хийх юм ихтэй ийм боломжтой орн. Айгүй одоо өндөр хөгжилтэй орн төрсөн байсан бол нэг Япон төрсөн байсан бол хийх ажил олдохгүй шүү дээ. Дээрээс нь бас энэ салбарт тэг хөгжүүлэх бололцоо бол бас биднэрт маш их боломж бол байна гэдгийг сая ярьлаа. Тэгээд үнэхээр л одоо экосистем гэж байгаа маа энэ үг бол одоо нөгөө Монголд одоо шин тутам юм шиг боловч дэлхийн бүх улс оронд бол модонд орсон үг. Бүх орон хөгжлийнхөө гол загвар бол экосистем гэж. Гар гараа барья, хамтарч ажиллая л гэж байна. Тийм учраас одоо бүгдээр хамтарч ажиллая. Тэгээд түншлэлээ сайжруулъя. Тэгээд хөгжлийн зүг одоо бас гараад алхахад бол энэ харилцаа холбооны салбар бол хөгжлийг яаж хурцсгаж болдгоо гэдгийг та бүхэнд бас харуулах болно. За дээрд нь Өнөөдөр бидний яриа бол энэ цахим засаглалыг тойроод их ярьж байна. Тэгэхээр цахим засаглалын энэ үйл ажил явахад бол цаана тэрнийг тижээж байгаа үндсэн одоо түүхий материал гэдэг бол цаанаа бол өгөгдлийн тухай асуудал байна. Энэ бол маш чухал. Өнөөдөр бол дэлхийн нийтээр өгөгдөл гэдгийг бол ер нь тэр байгалийн баялаг энтер гэдгээс илүү үн цэнтэй тийм баялаг гэж үздэг болчихсон. Тэгэхээр одоо жишээл тунгалаг засаг, нээлттэй засаг хэрэгжүүлээ, төрийн үеийн хвшлийн оролцоог нэмэгдүүлээ, гээд хиймэл оюун ухааныг хөгжүүлээ гэж яриад байгаа маань юу гэсэн үхээр төр жишээл өнөөдөр төрийн байгууллагууд маань өөртөө байгаа асар их хэмжээний хоригдлогдсон өгөгдлийг нээлттэй болгох асуудал. Ингэсэн тохиолдолд магадгүй төрийн том ачааг манай хувийн хвшлийнхэн тэр өгөгдөл дээр боловсруулалт хийгээд иргэдэд хүрсэн бараа бүтээгдэхүүн үйлчилгээг бий болгох нөхцөл бас бүрдэх ийм зүйл байна. Гэхдээ өгөгдлийг нээлттэй болгоно гэдэг нь бүх юмыгаа 100% ингээд дэлгэнэ гэсэн үг бас биш л дээ. Тин чи бас төрд нуу хаах юм бас байна. Зохицуулах механизм гэж байна. Өгөгдлийн хамгаалах гэж байна. Тийм ээ, өмчийн асуудал гэж байна. Гэх мэт гэхдээ нээлттэй өгөгдөл бол нээлттэй өгөгдөл болгосноор бол бид бол одоо манай нийгэмд тулгараад байгаа маш олон асуудлуудыг шийдэх бололцоо бол байгаа. Өгөгдөл болгосноор бол бид бол одоо манай нийгэмд тулгараад байгаа маш олон асуудлуудыг шийдэх бололцоо бол байгаа. Ингэснээр магадгүй энэ салбарын одоо манай хувийн хвшлийнхийг одоо дэмжих, төсөв мөнгөөр дэмжих гэхээс илүү ажиллах орчноор нь дэмжиж байгаа хэрэг шүү дээ. Энэ бол өөрөө маш том дэмжлэг болох байхгүй. Тэгэхээр тэр өгөгдөл гэдэг бол одоо манай салбарын хувьд бол энэ хөгжлийн асуудалд бол их чухал зүйл. Энийг бол бид
сайн ашиглах ёстой. За өнөөдөр data analytics гэдэг бол одоо аж үйлдвэр 4-р хувьсгалын тэргүүлэх чиглэлийн нэг болчлоо шүү дээ. Одоо жишээл боловсролын байгууллагуудад тавигдж байгаа асуудал гэхээр одоо хувийн хвшил байгууллагуудаас одоо их сургуулиуд руу хандж байгаа юу гэхээр сайн data analyst хэрэгтэй байна гэж л ярьдаг болсон байна шүү дээ. Тэгэхээр энэ маань бол юу хэлээд байна гэхээр бид бас энэ зүйлийг бол сайн манай төр бол чадварлагаар ашиглах юм бол бид бол бас олон зүйлийг шийдэх болцоо байна л гэж хэлдэг. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевиз алсын хараа нэвтрүүлгээ хүргэлээ. За энэ удаагийн нэвтрүүлгээр Монгол улсын хөгжлийн урт хугацааны бодлогыг тодорхойлох хүрээнд цахим Монгол болох боломж, за цахим засаглалыг хөгжүүлэх гарц шийдэлтэй холбогдох асуудлаар нийгмийн зарим төлөөллийн байр суурийг хүргэлээ. За энэ удаагийн хэлэлцүүлэгт хууль тогтоогчид, засгийн газар, төрийн зарим байгууллага, хувийн хвшил, эрдэмтдийн төлөөлөл оролцлоо. Үзэгч та бүхэнд баярлалаа.